Дэлхийн олон орон тархаад байгаа COVID-19-оос урьдчилан сэргийлэх ажлыг манай улс эрчимтэй хийж хэрэгжүүлж байна. За үүнд бол хүн бүрийн оролцоо чухал, хүн бүр дор бүрнийг хичээж гараа тогтмол угааж амны хаалтыг зөөж байхыг уриалж байна. За үргэлжлүүлэн бид сэдвийн хүрээнд ярилцахаар студид зочны байрлаа. За хүний нөөцийн аудитор Батгэрэл иржээ. Өглөө нэм сайхан амарсан уу? Сайхан амарлаа. За хүн болгон гэр хоронд байгаа гэж магадгүй онцолж хэлж болох энэ нөхцөл байдалд бол зарим хүмүүс гэрээсээ буюу алсын занаас ажиллах нөхцөл боломжийг эрэлхийлж байна л да. Ер нь аль нэг ажлыг тухайн байгууллагад ч гэдэг юм уу очиж хийхээс илүүтэй цахим одоо ертөнцийг ашиглаад ажиллах энэ боломж болцоо илүү нээлттэй зүүн бид амьдарч байна. Тэгэхээр ингэж ажиллах нь ер нь хүний ажлын бүтээмжинд яаж нөлөөлдөг юм бэ? Яг одоо энэ нөхцөл байдалд ингэж ажиллах нь хамгийн зүйтэй болов уу гэж бодогдож байна. Ер нь гэрээсээ буюу зайнаас ажиллах гэдэг энэ өөрө хэлбэр маань зөвхөн энэ одоо яг энэ нөхцөл байдал биш. Ер нь 2010 оноос хойш 12 оноос хойш одоо эдлхий даяар бол ийм мэрэгчлүүд бол бий болсон. Юу гэхээр энэ өөрө бусад та яг заавал ажлын байран дээр тийм ээ яг цагаас өглөө 8-аас магадгүй орой 5 цаг хүртэл гэдэг юм уу ийм байдлаасаа бид нар шилжээд тийм ээ яг зайнаасаа одоо яг ингэж ажлуудыг хийх боломжтой мэрэгчлүүд гарч ирж байгаа гэсэн үг. Яагаад тэр техник технологи маш хөгжиж байна тийм ээ бид нар өнөөдөр 21-р зуунд гар утаснаас ухаалаг утасч гэдэг юм уу тийм ээ одоо таблет ч гэдэг юм уу тийм ээ компьютер гэдэг ийм зүйлүүдээс одоо бас хамааран бид нар заавал одоо тэр ажлын байран дээр тийм ээ цагаа бүртгүүлэх биш ингээ хоолын зайнаас хийх тэр боломж нь бүрдсэн гэсэн үг. А одоо яг энэ үед бол бид нар яг COVID-19-ийн тийм ээ яг ийм онцгой нөхцөлд гэрээсээ хүүхдүүд маань хичээлээ давтчих байна тийм ээ гэрээсээ магадгүй хүмүүс ажиллаа аваад даалгавраа хийгээд явж байна гэж. Энэ одоо яг энэ ажлыг хийхэд бол мэдээж хүн орчин нөхцөлөө солиход яг энэ таатай гэдэг юм уу яг өөрөөхөө тэр гарах тэр бүтээмжин дээр суурлах гэсэн үг л дээ. Өмнө нь бол магадгүй одоо юу гэдэг нь 7-8 цагийн хугацаанд тэр хүн яг цагаа бүртгүүлээд нийтдээ одоо яг хүн болгоныг одоо хянаж болдгүй байсан бол магадгүй алсын зайнаас нь ажиллаж байгаа энэ хэлбэр маань өөрөө тэр хүний яг бүтээмжигт юм яг одоо химжиж болох одоо ийм хэрэг чадвартай вэ гэдгийг шалгаж болох бас нэг юм шалгуур болж гарч ирж байгаа гэсэн. Бас ажил мэргэжлийн онцлог байгаа бол алсын зайнаас хийж болох ажил хийж болохгүй ажил гэж байна шүү дээ. Ямар ажлыг алсын зайнаас бид хийж болох вэ? За мэдээж энэ сүүлийн үед бол одоо маш олон мэргэжлүүд устж байгаа тийм ээ. Бид техник технологийн ч гэдэг юм уу энэ одоо хиймэл оюун ухааны үндсэндээр бид нар гаднаас одоо заавал роботын ч гэдэг юм уу техникийн хийж байгаа ажлыг бол бид нар хийхгүйгээр бид нар өөрчлөх шаардлага яалтчгүй гарч ирж байгаа. Гэхдээ технологи бас технологиг эзэмшсэн хүмүүс л алсын зайнаас ажиллаж болно. Хоёр дахь хэм бол бас саяхан 2018 онд Америкт тийм ээ бараг 4 сая иргэн тийм ээ яг ажлынхаа тэн хагасыг гэрийн одоо алсын зайнаас бол ажил хийсэн байна гэсэн ийм судалгаа гарсан байдаг. Бас Бейлерийн сургуулиас бас судалгаа хийсэн байгаа. Юу гэхээр алсын зайнаас хийх ажлууд гэж өөрч хэлснээр тийм ээ тусдаа байгаа. А бас яг тэр алсын зайнаас ажиллах тийм сэтгэл зүйтэй хүмүүс гэж бас байна. Ямар одоо зан чанартай хүмүүс яг ийм алсын зайнаас ажиллах юудгийн ажил тохиромжтой вэ гэсэн ийм судалгаа гарсан байсан. Тэр судалгаан дээр бол алсын зайнаас одоо яг дарах тийм ээ яг дэрэгдэн байхгүй, эсвэл менежер дэрэгдэн байхгүй учраас биеэ даасан байдал маш их чухлаа гэж. Хин нэгэн тийм ээ та удаа ажиллаа хий, одоо гар ор гэдэг нь шаардахгүйгээр тийм ээ биеэ даасан байдаг гэдэг маш чухал. Хоёрт нь болохоор зэрэг тэсвэр төвчээртэй буюу хэрэг хийрэг тийм ээ ямар нэгэн өгөөглөхөд одоо хүнийг өөрөө ер нь залхуу амт шүү дээ тийм ээ ажлаа хийгээ сууж хаа за одоо би хийх хэрэгтэй гэдэг өнгөтэй өөр юм сатарч болно за эсвэл нэг хөрөгчнийхаа хөрөгч рүү хаяа явж болно хүүхдүүдтэйгээ буу халаа сууж болно тийм ээ гэтэл өөр өөрийн сэтгэлийн төвчээр гэдэг тийм ээ өөрөө өдөрдөн зохион байгуулдаг ийм хоёр чадвар одоо юу гэдгийг одоо чадвартай хүмүүс бол алсын зайнаас одоо ажиллах тохиромжтой юм а гэсэн ийм судалгаа гарч ирсэн. Дээрэс нь одоо техник технологи хөгжиж байгаа 21-р зуунд техник хэрэгсэлтэй ажиллаж чадах тэр мэдлэг мэдээлэл гэдэг их чухал байна. Тэр хүн чадвартай байна, мэдлэгтэй, мэдээлэлтэй байна. А гэтэл магадгүй алсын зайнаас ажиллаад эхлэхээр нөгөө техник хэрэгсэлтэйгээ бүрэн харьцаж чадахгүй бол энэ асуудал болон шүү дээ. Тэгэхээр ямар үйлдэлийн систем үүдэг эсвэл ямар зүйлсийг бид зайшгүй мэддэг байх шаардлагатай юм бэ? За мэдээд бид нар өнөөдөр ингээд утсыг хинч одоо оролдож байна тийм ээ одоо компьютерлог хинч ороод авч байна. Гэтэл энэ чадвараасаа илүүтэй бид нар тэр олон мэдээлэл тунд тийм ээ өнөөдөр бид нар яг ямар ч ингээд интернет руу ороход бол Facebook ч гэдэг юм уу Twitter тийм ээ Instagram ороход бол яг тэр урсаж байгаа зүйлийг харж маш их цагаа алддаг байх юм тийм ээ. Энэ маань өөрөө ямар чадвар гэхээр биеэ даасан байдал байхгүй байна гэсэн үг. Тэр урсгалыг би хараад өөрийнхөө цагийг тэрэн зорчилж байна гэсэн үг. Тэгвэл яг энэ дондоос мэдээллийг хайх чадвар тэрэнд үнэлгээ дүн шинжилгээ хийх тийм ээ энд итгэхгүй гэсэн маш олон зүйлүүд бол байдаг. А гэтэл энэ дээр бол одоо бид нар магадгүй
ямар нэг мэдээлэл тийм ээ ингээд сайтуудад бид нэг мэдээлэл уншдаг тийм огно гэж аягүй оо чухал зүйл үүдэг. Айл тэр 2014 оны ч юм 15 оны тийм ээ тухайн үед сенсац болж исэн зүйлийг татаж авчираад үе ингэж ийн гэж штэ гэж ингэж явдаг тийм ээ нэгдэж. Хоёр дахь хэм бол нийтлэл бичиж байгаа хүмүүс маань яг тийм ээ яг тэр тухайн мэрэгжлийн хүмүүс мөн үү? Тэр мэрэгжлийн хүмүүс маань тогтмол бичдэггүй үгүй юу тийм ээ? Авгүй бол энэ одоо сайт дээр эн мэдээллийг өгөхдөө ятгах өгвөл ямар нэгэн амлалт өгсөн байноу тийм ээ хүмүүсүүдийг өөр юмд удаа яг чинь гэх мэтчлэн юм сэрэмжлэх тэрийг ямар нэгэн мэдээлэл шууд уншаад итгэхгүй байх яг юм үл итгэлцэх тийм одоо нөхцөл байдлаас бид нар сандж явах хэрэгтэй. Ягаад гэхээр өнөөдөр бид нар фейсбуукийн цаанд вебсайтны цаанд ямар зориг агуулж тийм ээ хин хизээ юуг яах гэж би энэ одоо мэдээлэл итгэх ёстой вэ гэсэн асуултуудыг тавьж явах хэрэгтэй. А яг энэ захим орчинд бол хамгийн хүртдэг хүмүүс бол одоо хүүхдүүд байдаг. Өсвөр насныхан байдаг. Яг л бид нар бас нэг одоо югдгийн ажил амьдрал гэдэг зүйл бол том хүмүүс бол арцсангүй бас яг энд автах нь бол баг гэж үзэж байгаа. А хүүхдүүдийн хувьд бол яг өөрийн тэр оо итгэл үнэмшил гэдэг юм өөрөө төлөвшөөгөө хүүхдүүд бол шууд харсан юм дээр итгэх тийм ээ. Сэтгэл гутралд орох тийм ээ. Энэ нийгмээс айх гэдэг юм уу ийм зүйлүүд бий болдог учраас бид нар оо яг тэр чадрууд дундаа дүн шинжилгээ хийх энийг олж авч чаддаг ийм чадрууд байх хэвээр. За яг байгууллагуудын хувьд бол сүүлийн үед бол мэдээж маш олон одоо ийм аппликейшнүүд тийм ээ одоо вебсайтууд маш ажиллаж байгаа ажиллаж байгаа. Тэр дундаас бол хамгийн их одоо сүүлийн үед дэлгэрэнгүй хэрэгдэж байгаа Microsoft 365-ийн Teams гэдэг одоо яг ийм програм байгаа. Тэр нь бол одоо яг нэг дороо 250 хүн хуралдаж болохоор видео, аудио одоо ийм хурлыг хийх тийм ээ. А тэрэн дотроо бол одоо видео, аудио хурлаа зарлах, тийм ээ тав гаргах. За хүмүүсүүдтэй ингэж нэг дэлгэцээ хувааж ярих тийм ээ. За та гэртээ байна уу, хаана байна уу хамаа ахгүй. Яг өөрөө хойтлын орчныг одоо харуулахыг хүсэхгүй байвал blur my background гэдэг яг юм төвдлийг тохиргоо хийх юм бол одоо миний хойд хэсэг харагдахгүй сарнаад би ингээ хурал хийж болох ч гэдэг юм уу. Бид нар яг ингээд яг өөрсдөө зүгээр л компьютер гэж хардаг боловч энэний дотор бас яг өнөөдрийн нөхцөл байдал гэдэг юм уу. Цаашдаач бид нар заавал одоо яг энэ COVID-19 гэлтгүүгээр одоо нөхцөл байдал сайжраад ирэхэд тийм ээ цаг хугацаа тийм ээ энэ дээр мөнгө за хүний одоо юу гэдэг өөрөө өөртөө зарцуулах цагийг хүртэл ийм програмуудаар бол бид нар хэмнэж болох нэ гэж. Ялангуяа бид бол одоо төгжрөл ихтэй их хотод амьдарч байна. Тийм учраас альва зарим нэг ажлыг зохицуулахын тулд яг энэ алсын зайнаас ажиллах нэг нэгэнтэйгээ харилцах, хурал цуглаанаа хийх энэ нөхцөл байдал руу шилжих шаардлагатай байна гэж харж байна. А түнчлэн төрөний мэдээлэл дээр бас нэмж асуухад ялангуяа худал мэдээллийг бусдад түгээж байгаа болон түүнийг авч одоо итгэж байгаа хүмүүсийн дээр итгэл үнэмшил гэж ярихаар бас их сонин. А бид энэ утгаараа одоо COVID-19-с урьдчилан сэргийлэх энэ мэдээллүүдийг зөвхөн одоо холбогдох эрүүл мэндийн яам болон бусад одоо их сурвалжтай мэдээлэл итгэж гэсэн энэ урайлгыг бас үнсэн телевизээрээ дамжуулан нийт үзэгчдэд урайлж байна л да. Тэгэхээр тухайн мэдээллийг үнэн эсвэл худлаа гэдгийг бид шүүх төр цензурыг хэрхэн гаргаж ирэх юм бэ? Магадгүй томчууд өөрсдөө үүнд цензуртай хандаж байгаа. Таны хэлсэнчлэн өсөр насны хүүхдүүд бол хамгийн том хохирогчд байгаа дээ. Тэгэхээр тэдэнд мэдээллийг ялгаж салгаж ойлгох тэр ойлголтыг эцэг эхчүүд асран хамгаалагчид яаж өгөх гэн зүйтэй юм бэ? Мэдээж ээж авнаар өөртөө бас яг энэ техник технологи гэдэг юм уу тийм ээ төрөөм би хэлсэн техник биш а техникийг ашиглаж чаддаг хүн энэ цахим шилжилтэнд бол орох бол бүрэн боломжтой гэж. Тэгэхээр юу гэхээр ээж авнаар өөртөө тийм ээ хүүхдүүдхээс илүүтэй өөртөө хүмүүжлэх буюу тийм ээ өөртөө яг зөв одоо яг ийм хэрэглээг бол өөртөндөө дадал болох хэрэгтэй. Юу гэхээр зэрэг энэ одоо гэрте байгаа цаг хугацааг хүн одоо үр бүтээмжтэй тийм ээ өөртөө одоо ажиллах энэ боломжийг олох хэрэгтэй. Юу гэхээр зарим газрууд бол болохоор одоо 10 жилийн хүүхдүүдэд тийм ээ яг тэр орчинд нь зоонд нь гэдэг юм уу тийм. Тэр интернетийг бол одоо цацдаггүй тийм ээ. А тэгвэл гэрийн хугацаа одоо нөхцөлд бол боломжгүй учраас яг энэ өдрүүдэд тийм ээ үр хүүхдүүдтэйгээ хамт байхдаа биеэ хөгжүүлэх тийм ээ. За өөрөө өөртөнтэйгээ одоо хамт байх тэр цагийг тийм үү. За интернетэд байхдаа өглөөнөөс орой хүртэл бид тэр хүүхдүүдтэй анхаарал халамж тавьж чаддгүй бол тийм ээ. Яг юм амьд харилцааг бий болгосноороо өдрийн хуваар гэж бид нар ярьдаг шүү дээ тийм ээ. Тэр өдрийн хуваарыг дадалжуулах 7 хоног бид нар хүүхдүүдтэйгээ өглөө эрт босоод цайгаа уучдаг. Цайгаа уухдаа хин нэг нь одоо тусалдаг тийм ээ. Аяг тавгаа угаадаг. За ингээд өмнөх би нэвтрүүлгүүдээс ярьж байсан хүүхдүүдтэй хурал хийжээ гэж. Хурал хийхдээ ээж аваа удирдах биш. Хүүхдүүдийг 7-7 хоногор юм уу магадгүй өдрөөр өөрсдөнд нь биеийн даалгаж тийм ээ. Тэр хурлыг удирдуулах боломж гэдэг юм уу. Яг ийм харилцааг бий болгоод ирэхээр хүн гэдэг одоо юмтан гэдэг юм уу. Өмнө нь дэлхийнчтэй хажуунаас хүүчинаа дутсаа болиоч биш тийм ээ. Бараг эсрэгээр ээж авнаар хүүхдүүдэд утсаа оролдуулснараа
хүүхдүүдэд сатааруулах, өөртөө цаг гаргах нэг юм одоо эсэргээрээ бид нар одоо аргачлал хэрэгэлдэг штеп. Гэтэл энэ маань өөрөө нөө өөр хүүхдүүдийн сэтгэл зүуд те. За өөрөө өөртөө хитрхийн интернет цахим орчинд гэдэг юм ийм аюултай орчинд бид нар энэ хүүхдүүдэд хайснараа юу болдог гэхээр төрөний сэтгэл судлалын одоо яг тэр үр дүн дээр гарсан байсан. Бид нар цаашдаа угаасаа ийм алсаас алсын зайнаас ажиллах ийм орчин нөхцөл бид нар угаасаа амьдарч эхлэн тун удад хөдөлгөө. А гэтэл энэ нөхцөл байдал төрүүлсэн бие даасан байдал тийм ээ. А тэгээд сэтгэл готрлын тийм ээ одоо яг сэтгэлийн төвчээртэй юм хүмүүсд үлднэ гэж. Гэтэл магадгүй бие даасан байдал нь тийм ээ магадгүй хүүхдүүд байлаа гэхэд а сэтгэл хөдлөлт готралтай тийм ээ эерэг биш ямар ч асуудлыг шийдвэрлэж чадахгүй тийм хүмүүсүүдийг бид нар хүмүүжүүлснээр тийм ээ одоо яг энэ цахим орчиндх энэ амьдралыг тэр хүүхдүүдийн одоо дарахлааг бид нар үгүй хийж яана л гэсэн үг. Тийм учраас болж өгөл бодит юм одоо яг өдрийн хөтөлбөрүүдийг тийм ээ яг ээж нарт аав нартаа хамтарч бий болгоод аа тэгээд тийм цаг тогтоох хэрэгтэй. Юу гэхээр тэр өдөрт яг эрхэмлэх цаг гэж үүдэг л да. Яг хідээс хідэн цагийн оронд хоол идэх хэрэгтэй. Хідээс хідэн цагийн оронд дасгал хийх хэрэгтэй гэдгийг бол дадалж уусны үндсэн дээр хүүхд багта би одоо 2-3 цаг тийм ээ цахим ертөнцид байх хэрэгтэй. А цахим ертөнцид байхдаа яг тэр нөгөө хүүхдүүдийн уцуснуудад тийм тохиргоонууд хийдэг л дээ. Энэ нэг мэдээллүүдийг авахгүй байхаа. Энэ мэдээллүүдийг тогтмол гаргадаг гэдэг ийм тохиргоонууд төрөл байдаг учраас хүүхдийн уцун дээр зөвхөн магадгүй тийм ээ соён гэгэрүүлэх та дууч гэдэг юм уу тийм тохиргоонуудыг хийж өгснөөрөө та хүүхдээ бол интернет цахим одоо юм аюул төрчөөсөө л одоо үрдэл сэргийлэх боломж л байгаа маа гэж. За энэ мэдчлэн бол олон үйл хийгээг эцэг эхчүүд бол өдөртнийх амьдрал хүүхдүүдийнхээ цахим хэрэглээнд хэрэгжүүлж болох нэ таны зөвлөгөө маш үнэтэй байла баярлалаа ажилтнаа амжилт хүсье. За баярлалаа.